Туяач Болдбаатарын Хулхиар хязаалан аман хүзүүн дээр өмнө дээр 192 номер 192 номертой Увс аймгийн баруун түрэн сумын харьяат Амгаланбаатарын сартай хээр соёолон өнгөрсөн хязаалан өнгөрсөн юм байна. Сартай хээр хязаалан өнгөн дээр Увс аймгийн баруун туруунаас хоёр хязаалан өнгөн дээр гараад ирсэн байх шүү. Баруун түрэн сумаас хоёр хязаалан өнгөн дээр гараад ирсэн. Увс аймгийн Давс сумын төвч 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдааныг Увс аймгийн баруун түрэн сумын харьяат Амгаланбаатарын сартай хээр хязаалан хөтөлсөөр энд явж байна. Ар дээр нь Увс аймгийн баруун түрэн сумын араас сумын алдар туяач Чимцэрэнгийн Болдбаатарын хулхээр хязаалан аман хүзүүн дээрээ за урагшлаа. За сайхан сууж байгаад. За 102 номертой хүрэн 102 Энэ Увс аймгийн Тэс сумын харьяа сумын алдар туяач Сүхбатын хүрэн байна. За 549 номертой мөрдсөн Увс аймгийн Давс сумын байж Амар санаагийн бүрэл айргийн 4 дээр Батхуягийн халзан айргийн 5 дээр ар дээр нь 329. За 329. Увс аймгийн Давс сумын байж Доржийн хүрэн хязаалан 6 дээр хүрэн хязаалан 6 дээр Увс аймгийн Давс сум байгуулагчдын төвч 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдааныг Увс сайтын хамт олон та бүхэндээ дамжуулан хүргэж байна. За арын хязаалан бол бас хол юм а. Гэхдээ суучих. Нэг суугаад нэг урагшлаад хүрнэ. За арын хязаалангууд бас хэний ямар хурдан хөдөлгөөнд явж байгаа дэлгэрэнгүй сайхан танилцуулнаа. За жагар. За Давстын шарга хязаалан 7 дээр юм байна. Буурал хязаалан 540 номертой мордсон Давс сумын уяач Буурал хязаалан 7 дээр 448 448 номертой мордсон энэ завхны сант баргацын бэлэг өрнөхийн буурал хязаалан 10-ын бууран дээр за 223 номертой мордсон Увс аймгийн Давс сумын уяач Баатархүүгийн шарга хязаалан 10 гарны бууран дээр явна. За 118 118 номертой мордсон Увс аймгийн Завхан аймгийн Санд сумын яриад Гамболдын ягаан бор хязаалан 11 2 дээр байна. Гамболдын ягаалзан за 75 номертой мордсон За Увс аймгийн Наранбулаг сумын алдар туш Баугийн одгийн будан араас орж ирж байна да. Араас орж ирж байгаа юм байна. 448 номертой мордсон Увс Завхан аймгийн Сант Маргац сумын үеч бэлэг өрнөхийн буурал хязаалан цаа талд нь наад талд нь 118 номертой мордсон Завхан аймгийн Санд сумын үеч Гамболдын буурал хязаалан хоёр буурал хязаалан энэ дээр явнаа. Хоёр буурал хязаалан энд явна. За урагшлаа яваарай. Мөнгөний мөр дээр очно шүү. За давстын хоёр хязаалан дээр цаагаар явчлаа. Шарга хязаалан буурал хязаалан хоёр. За өнгөний нэг 6 хязаалан энд явна. За өнгөний 6 хязаалантайгаа хамт очоод орно. За 529 номертой За Увс аймгийн Давс сум байгуулагчдын төвч 100 жилийн хан баяр наадмын хурдан хязаалангийн уралдааныг 329 номертой мордсон. Энэ Давс сумын Доржийн хүрэн хязаалан шүү. За урд талд нь 341 номер. Араас нэвтхэн дуулаа гарсан 341 номертой хүрэн хязаалан энд Тэвэний Батуйгийн хүрэн халзан хязаалан. За 102 номер 102. За, энэ Тэс сумын уяач сумын алдарт Сүхбаатын гүрэн хязаалан 4 дээр юм байна шүү. Батуягийн халзан 5 дээр, а Сүхбаатын гүрэн 4 дээр, урд талд нь 549 номертой моргоцсон Давс сумын уяач Амар санаагийн буурал 3 дээр юм байна. За, өнгөний 2 дээр очно одоо. Яваараа. Өнгөний 2 дээр очино. Амар санаагийн буурал 3 дээр. Тэсийн Сүхбаатын гүрэн 4 дээр. За, Цэвэний Батуягийн халзан, за, хүрэн тааруулж да. Халзан 6 руу орцсон байна. Тэс сумын Сүхбаатын гүрэн Давс аймгийн Давс сум байгуулагчдын төвт 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдааныг за 179 номертой мордсон Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат Болдбаатарын хулхиар хязаалан аман хүзүүн дээр өнгөн дээр, за, зойхон цаагуур яваад шүү. Өнгөний хязаалан баруун түрүүн сумын уяач Амгалан Баатарын сартай хязаалан хөтөлсөр барайн зорхоод ойртож байна. Дүүрэн мэд 40 милд тарлаж байна да. Сайхан төрүүлж байна да. Увс аймгийн Давс сумын түүх 100 жилийн өмнө баяр наадам хурдан хязаалангийн уралдаанд Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат Амгалан Баатарын сартай хээр хязаалан түрүүллээ. За, Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат сумын алдарт туяа Цэнцэрэнгийн Болдбаатарын хулхээр хязаалан аман хүзүүнд энэхүү хурдаллаа. За, Увс аймгийн Тэс сумын уяач Сүхбаатын гүрэн 3-аар орчлоо. 549 номертой мордсон Давс сумын уяач Амар санаагийн буурал 4-өр орлоо. 329 номертой мордсон Давс сумын уяач Доржийн хүрэн 5-аар орлоо. За, Батуягийн халзан 6-гаар орж өнгөлж уралдсаар байгаад. За, яа. Арын хязаалангууд арай жирэхгүй байхаа энэ. Давс сумын төвч 100 жилийн баяр наадам хурдан хязаалан брэнд орлоо. 448 номертой мордсон Сант маргацын буурал тэнд орж байна. 540 номер бүртгэл дээр арайхан байхгүй байсан. Наранбулаг сумын уяач сумын алдарт байж Баугийн отгоогийн будан хязаалан 10 гаргаад орчлоо. За, Увс аймгийн Давс сумын төвч 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдаан маргаан бүлээнгүй сайхан болж энэхүү брэнд орж байна. 269 номертой хул хязаалан орж байна. 362. За, яваарай. За, эрг ямар даашаан дээрээс очи түрүүлж харагдсан уяачдын сэтгэгдлийг та бүхэндээ хүргэнэ. За, За, 3 3. Энийг хэлсэн. Зүг. За, баяр хүргье. Хязаалан түрүүлгэлээ. Өөрийгөө сайхан танилцуулах. За, баярлалаа. Намайг Увс аймгийн Элгээ сумын уяач Лхагва Отгонтолог гэдэг. Миний өрөө болохоор энэ Увс аймгийн баруун түрүүн сумын уяач Амгалан Бандин Амгалан Баатар гэж манай ахын өрөө. Амгалан Баатар гэж зарласан тийм. Тий, Амгалан Баатар ахын өрөө. Удам мөгшил хаана өрөө? Удам мөгшил нь Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Бүдэ Эрдэнэ тулга ахын унгаа одоо. Энэ манай Мардаа гэдэг ах авчирж өгч ирсэн юм өрөө. Үнэхээр хүрдэн буян юм аа. Энэ жил хэдэн уягаар орж? Энэ сая улсын наадамд бас нэг 30 гаргаад орсон. Тэгээд ингээ хоёр дахь уяагаараа ороод тий сайхан түрүүлж байгаад баяртай наа. За, 100 жилээ хийж байгаа давсчууд сайхан мэндчилгээ. За, давс сумынхандаа бас бүгдээрэнд нь бас баяр наадмын мэнд хүргье. Сайхан наадаарай гэж хүсье. За, баярлалаа. Өшөө олон наадам сайр уртаарай. За, баярлалаа. За. За, баяр ахнаас авч. За, баяр хүргье. Хулхээр хязааланга. Аман хүзүүнд хурлууллаа. Оо, баярлалаа. За, өөрийгөө сайн танилцуулах. Оо, Увс аймгийн баруун дурны суугуул Увс аймгийн өндөр анхааралтай Чимэдзэрэнгийн Болдоо залуу байна. За, хээр хязаалангийн удам мөгс. За, хээр хязаалан болохоор зэрэг Дорнод аймгийн Баянтүмэн сум Нэргүүн сайхан нэгдэг нуургаа дуу. Тэгээд Увс аймаг дээрээ даагнаас ирээд шүдлэнгээс болж уралдаа сайхан уралдаж байна. За, энэ жил хэд дэх үе байх? Энэ жилийн хоёр дахь гоё. Сумынхаа баярт ам хүзүүдэд энэ дээр дахин ам хүзүүж байна. За, тэгээд давсчуудаа сайхан мэндчилгээ зөвшөөрөх. За, тэгээд Увс давс сумынхаа 100 жил хийж байгаа нутгаа энэ ард иргэдээ 100 жилдээ сайхан наадаар хэлье дээ. За, баярлалаа. Өшөө олон наадмаас ариг дөрөв дээрээ. За, баярлалаа. Тэгээд Дорнод аймаг суугаа Баян түмэн Нэргүүн сайхан найзтай хурдуур өгсөнд баярлалаа гэж хэлье. Гэр бүлд нь аз сайн сайхан нөхсөе да. За, баярлалаа. За, баярлалаа. За, Увс аймгийн Тэсвэр. За, баяр хүргье. Өрөн хязаалан. За, баярлалаа. За, өөрийгөө танилцуулахгүй. Би Увс аймгийн Тэсвэр мэрэт Басангийн Сүхбат залуу байна. За, хөрөн өрөөний удам огшол. Хөрөн өрөөний удам өгшөл Сүхбаатар аймгийн Мөнх хааны Од гэрлийн ган хөрлөг гэнэ одоо байгаа маа. За, энэ жилийн хэд дэх үе? Энэ жилийн 3 дахь үе. Тэгээ хоёр яаж уралдав? Хоёр жижиг наадамд тавиад ингээ 3 дахь наадам болж байна. 3 дэм нэг олигтойх нь яагаагүй. Амжилт гаргаагүй. За, тэгээ 100 жил хийж байгаа давсчуудаа сайхан мэндчилгээ зөвшөөрөх. За, 100 жил хийж байгаа давсчууд сайхан наадаараа гэж хэлье да. За, баярлалаа. Өшөө олон наадмаас хайр төрөө. За, баярлалаа. За, буруу өрөөний эзэд авчиж. За, баяр хүргье. Өөрийгөө сайхан танилцуулах. За, баярлалаа. За, намайг Дашгуурлаг Ямарснаа гээд энэ давс яриад хүн байна. Бур хязаалангийн удам өгшлөө. За, энэ бур хязаалан болохоор зэрэг миний найз Дорилгийн Дамжин гэдэг найзын маань хязаалан байгаа юм. Миний нэр дээр мурдулсан. Тэгээд давс сумынхаа түүх 100 жилийн ойдоо хязаалан айраг тусандаа их баяртай байна. За, төрлөх нутгийн ард түмэндээ сайхан мэндчилгээ зөвшөөрөх. За, даяар алдарт давсдынхаа уугуул суугуул ажил амьдралаараа холбогдсон Монгол орны өнцөг булан бүрт сууж байгаа нийт давсчууддаа түүхэн 100 жилийн баярын мэндийг хүргье. Эрүүл их сайн сайхан мөнгө хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. За, хөрөнгө өрөөний. За, нааш явчих. За, баяр хүргье. Баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулахгүй. Би энд Увс аймгийн давс уугуул Далаа орж гэдэг хүн байна. Нутгийнхаа Хөрөнгө өрөөний удам өгшөө. Хөрөн өрөөний удам манай дүүгийн надаа бэлэглэсэн хүр азаргай үрээ байгаа. Энэ удам өгшөл бол манай дүү сайн мэдэх. Гайгүй битүү мөр бараг. За. Тий. За, сумынхаа 100 жил дайрагдуулж байна, тийм ээ. Сумынхаа 100 жил дайрагдууллаа. Сэтгэл өндөр байна. Холоос ирээд бас. 100 жилээ хийж байгаа давсчуудаа сайхан мэндчилгээ. 100 жил хийж байгаа манай давсчуудын наадам бол өнөр өтгөн маш сайхан болж байна. Үнэхээр гоё боллоо. Бороо австаа найр наадам гэж сайхан болдсон шүү дээ. Тэгэл гараанаас гараад наашаа дагалаа. Тэгэл ямар ч явсаар байгаа л хоёр ханууруулаад шахаж оруулаад орууллаа да. За, баярлалаа. Хөшөө. За, баярлалаа. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. 100 жил өнжээ. Энэ наадамд хэдэн нас унав? Энэ наадамд азарга, эхмөр, соёолон, хязаалан, шүдлэн. Ихэнх нь ус юм шүү дээ. Дараа нь тийм. Тий. За, хэдэн айраг төрөг хүртэв? Хоёр айраг. За. Азарга айргийн 5. Дөнгөж хязаалан айргийн 5. Хязаалан айргийн 5. Тий. Аа, за. За, одоо увсын 100 жилд уралдах. Тий. За, амжилт хүсье юм. За, баярлалаа. За, их улсын сайтай хамт олон Увс аймгийн Давс сум байгуулагдсны 100 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдааныг гişүүд дамжуулан үзүүллээ.